Байна. А та бүхний хөглөний амгалан айлтгая. Би хэлж байгаа асуудалтай энэ холбоотой асуудал шүү. Би юу гэж хэлэх гээд байгаа вөхөр зэрэг өчигдөр өглөө би эрүүл мэндийн сайдаас асуусан тодорхой нэгдсэн ойлголт өгсөнгүй. Дээрээ суудлаа олохгүй л гэж монголчууд ярьдаг тийм ээ. Тийм учраас энд нэг ойлголт нэгдсэн нэг дэглэм журам шилжмээр байна. Манай одоо Сүхбаатар жанжны танхимын гишүүд бол ер нь маск зүүхгүй хүн нэгч байхгүй гоо. Тэгээд нэгдсэн чуулганд байж байгаа улсууд бол маск зүүдэг улсууд их олон байдаг юм байна. Энэ Англитэй зөвсөн энийг одоо хамгаалт гэж хэлж байгаа эрүүл мэндийн сайд бол энэ бол одоо хамгаалттай маск бишээ гэдгийг өчигдөр аль боёсоор хэлж ирсэн. Тэрийг бүр тодорхой хэлж өгмөр байна. Эрүүл мэндийн сайд байгаа болоо ажилтай эзгүй байна уу? Эндээсээ бид нар нэгдсэн нэг тогтсон ойлголт болж авах хэрэгтэй байна. Өдөөс хойш бол энэ талаар ингээд асуулга тавих юм байна. Гэхдээ өнөөдөр одоо энэ дээр нэг ойлголттой бол тэгжээж бид нар иргэддээ манлайлна, үлгэрлэн өнөөдрийг хүртэл Монгол улсад энэ аюул тижиг дахлын байдал өдий дүнтэй харьцангуй одоо гайгүй байгаа дотроосоо гарсан алдсан байхгүй энэ байгаа бол төр засгаас маш одоо хурдан шуурхай арга хэмжээ авсан хөл хорио ариун цэвэр халдваргүй жилтийн ажил асуудал дээрэс нь энэ маскыг хүн болгонд одоо зөвлөгсөнтэй холбоотой гэж ингэж үзэж байгаа шүү. Дээрэс нь дэлхийн тэр хоорондын зайг одоо барьж байна. Таван танхимд их хурлын үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Гэтэл би олон удаа үг авч хэлж чадахгүй учраас би хэлж байна. Энэ их хурлын гишүүд хоорондоо одоо тэр баримтлах зайг зөрчөөд хоорондоо хойрын зайнаас харьцж байна. Дээрэс нь дахиад маскгүй улсууд хоорондоо харьцаад байгаа шүү. Энэ мэт зүйлийг бүр хөдөлгөөнгүй болгоод стандарт одоо аюулгүй ажиллагааны тэр гуримд нь гараа үсэг зуруулаад ингээ энийг бол бүр хатуу мөрдүүлэх хэрэгтэй байна. Энэ төрийн ордон гэдэг чинь ерөнхийлөгчийн намгын газар, их хурлын намгын газар, дээрэс нь засгийн газрын хэрэглэгчийн алба хэрэглэх газар, олон газрууд энд чинь маш их олон хүний одоо бөөгнөрл байна шүү дээ. Тийм учраас энэ дээр бол одоо нэгдсэн нэг ойлголт онд хүрээд энэ аюулгүй ажиллагааны стандарт дүрм журм горимыг болов хэвшүүлэх хэрэгтэй. Би дараахт одоо ийм энэ хэлж байгаа асуудалтай холбоотой ийм зүйлийг хэлж байна. За их хурлын дарга ерөнхийлөгч ерөнхий сайд 3 бол энэ 10 метрийн тэр улсын онцгой комисс аюулгүй байдал онцгой байдлын албанаас өгсөн тэр стандартын дагуу бол 10 метрийн зайд байж байгаа учраас маск хэрэглэж болохгүй юм байна. Бид нар бол одоо маск хэрэглэх ёстой. Тэгээд зайгаа одоо барьж хайрцах ёстой гэсэн ийм зүйлийг хэлий. Би энийг бол тасралтгүй энэ ирд энэ одоо хурлын дэг энэ онцгой аюултай нөхцөл байдалд ажиллах аюулгүй ажиллагааны горим энэ юмыг бол би тасралтгүй одоо би шаардаж шүү нөхдүүдээ. За зүйтэй энэ төрийн ордонд ажиллаж байгаа бүх албан хаагчид, улсын хурлын гишүүд за стандарт эрүүл мэндийн цар тахлын үеийн стандартыг баримтлах, за маскыг тогтмол зүүж хэвшихийг Баттэрдэн даргын гаргаж байгаа саналыг шаардлагыг бас хүлээн авч ажиллах хэрэгтэй. За ингээд хэлж байгаа асуудалд орноо. Алсын хараа 2050